Wait a minute, get it how you live it. Ten toes in when we standing on business. I'm a. Захайгаа тэгээ та бүхэн өдрөөр чимдэг үнцээ өнөөдрийн бичлэгээр бүгдөөрөө reaction video орж ирж байгаа. Тэгээ өнөөдрийн бичлэгээр бүгдөөрөө 9 шийдэнд бүрдсэн хулгайчдын баг гинэ. Энэхүү бичлэгтээ хамтарч байгаа CSGO skins-тэй баярлалаа. CSGO skins нь ямар сайт юм бэ гэхээр cases маш олон төрлийн гоё case-тэй gem хүртэл ундаг case байдаг гэд боддоо гэс. Upgrade. Upgrade нь өөртөө байгаа эсвэл хоцсон item сайжруулад авах боломжтой байдаг. Case battle гадаа тоглолчд эсвэл найзуутаагаа эсвэл подтой батл хийж болно. Ялсан мэдээж бүгдийг авдаг тийм ээ. Exchanger. Exchanger дээр та хэд хүссэн skin өөр skin-ээр солиод авах бүрэн боломжтой. За тэгээд event хүртэл байгаа тодорхойлтой feature-үүдтэй байдаг бөгөөд тэгээд Mio гэсэн promo code-ыг ашиглаад 50% дүнгүй авах бөгөөд 2 доллар deposit хийвэл одоо харагдаж байгаачлан манийхаа giveaway бүтэн оролцох боломжтой шүү. Тэгээд автоматар оролцсон автоматар ялагч нь тодорно гэсэн. За тэгээд амжилт гайс. Ээжигээ зовдон гунхан гугсаар найз залуугийнхаа эртний ховор үнэт эдлэл уран бүтээлээр дүүрэн галерейд ирэх болно. Найз залуу нь галерейн босс. Энэ дамжигийг Unicorn харин ээж нь зажилсан бах буюу Chewingham. Яг үнэ хэрэгтэй энэ хоёр ээж охин хоёр оохт биш зүгээр л хөөрхилтэй дурлалдаа шатаж согшаасан залууг хүлэгтгэхээр ирсэн мэрэгчлийн хулгайч л өвөрчд. Тэр хоёрыг орж ирвгүй юу л хөөрхөө залуу бүхэл зөв саран ичиим дахин бодгоо хүн цацгцэн эксперимент таны өндгийн эстэй нийлж салтай саваа задтан байж ариун уманаас ийм хөөрхө охины төрүүлж өгсөнд баярласаа ач буюу ээж минь сайхан болдгоо шаа. Зажилсан богч юу худраатгаан би шууд л ээж гэж мгил давраад гараа миний охины анхны шинийг үзсэн дураг чи юм бэ гэл залуу чи чингүүрэл ээч та юу хо кофе хо цай хо гэхэд о яах вэ чиний ширээн дээр байгаа бор цайнаас чи уусч хийлэг нэг сайхан нагнат татж авчаал залууг хаш тийшээ зогсоод гэл залууч балетийн бүжигч шиг поз авахд зажилсан бох ёо тажгүй ч юм уу интергээд ууцсан чинь тэр залуугийн царай засарч харагдсан юм уу яасаа? Яагаад засад авахааргүй царай байгаа юм даа гэнэ. Ааш яг. Энэ хооронд Крүгийнх нь хоёр хулгайч залуу зүсэн өвөргөн эсрэг талын байшингийн дэвэр дээр олсонжуулах бэлтгэл ажиллагаа хийнэ. Зажилсан бох залууг чи их баян цатгалан гэсэн баха. Энэ газар чи үнэтэй уран зургуудтай гэлөө. Би урлаг уран зураг таашаадаг хүний хувьд бүтээлүүдийг чинь сонирхож ориг хөлхийн бас хармаар байна л та. Гэтэл хүмүүс өх тэгэлгүй яах вэ? Чиг флекс тест. Зажилсан бох хүүхнийг чи үлд би хөргөнтэйг чичүүлцмаар байна. Гэд залуутай хамт өрөөнөөс гарахад Unicorn хувцаа таачаа. Окей. Шоу тайм. Үлсүүд яг сонио ахтаа суугч шүү дээ. Өтөр төргөн ажиллаа гэд Дэвид Крүгийнх нь хоёр олсон унжуулж хүүхэн Дэвид дээр гараан бүх агааржуултын хоолойг унтраач хоолоор орно. Энэ үеэр бүтээлийн өрөөрөө залуутай орсон зажилсан бүх залууг нууц код хийж байх хооронд буруу харсан ч кодыг товчлуурын чимээр ямар код хийж байгааг нь мэдчихэн. Залууч тахир саяатаас амар хамгаалалттай өрөөнд орж ирээл. Манай сод байгаа бүх музейн бүтээлүүд хөлх харин эднэр харин яг оргин. Та шүд байвал хазаад үз, чүдэн зөөвөл шатагаад үз, таач баян хүргэнтэй болоод тэнгэр юмдаг ядахчихдаг азтай чавганц юм да гэхэд хулгайлах сангийн вайпро харсан зажилсан бохийн санаа амарч. Тэ, би түрүү муухай ажилсан байна. Нялхурыг амдоодсон биш үсттэй. Алийн ээж нь үнсий, миний хүүч чи бид мөр гоогод яах юм бэ? Ээж нь очиж чамайг хөргөн гоож авъя энэ гэж бас хөөргөд байна. За тэгээ зажилсан бох өрөөний гадна код тэмдэглэсэн тохиромжоо нуугаад гарахтаа хамгаалтын лазерын гэрэл дээр нь бохоо нь ялгадаад хайчихна. Гарсныхан дараа Unicorn тохиромжоо аваад өндөр хамгаалттай өрөө рүү орж сангийн вайприг нь хуурамчаар сольж аваад өрөөнөөс нь хурдхан шиг найз залуугийнхаа өрөөнд орж хувцаа яг солиол элгийн камасутра төрсөн юм шиг байдалтай байхад нөгөө хоёр ч орчиж таарал залуу хүүшээ миний хайр наас юм бэ гэхэд хая эмэгтэй хүн байх хэцүү юм а. Бари хувцсан өсхөр ухаан алтчих гээд гин. Тэгсэн хамгаалтын өрөөний гэрэлд наасан баг хөдөлснөр хамгаалт дуурхад залуу таа юу би сайн наад өрөөнөөс чи ирсэн штэ гээд очоод үзэхэд лазер дээр нь бохнаалчихсан. Бас сангийн вайпер нь хуурамчаар солигдсныг мэдэндэ. За ингээд хулгайд хардагдсан ээж охин хоёрыг гарч явахт нь зогсоогоо л цүнхээ өтөр дөргөн нээж үзүүл гэхэд Unicorn станцаар ха юу болоод байгаа юм бэ? Цүнхийг ухах юм бол хоёул ахиж хизээж уулзахгүй шүү л гэх болно. Мэдээ төгтөх байхгүй шүү дээ. Цүнхийн шалга гэсэн тушаал өгөөд цүнхийн шалгасан ч яаж тэнд байх вэ? Мэдээж байхгүй шүү дээ. Ойлгомжтой. Төгсөлгүй байх вэ? Тэгэлгүй хоо. Цүнхийн хийж байгаа шүү дээ. Мансан залуу маань найз охинд саяных нь зүгээр л сургалт байсан гэж хэл гэхэд хүүхэн ямар амар шат юм бэ аха? Тим хайр гэж байхгүй.
гээд ахичин залуутайгаа уулзах шаардлагагүй болоод ажиллаж бас дуусах жоод. Ман зууруд чуулга зэргийг хийчихсэн сангийн вебра зарах гэл энэ хэдийн хуссан туусан юмыг томчуудад зарж борлуулдаг залуутай уулзаж мөнгө төгөргөө овоож авах гэл тойроод суун да. Юникол би тэр хүнийг татах гэж 5 сарын турш хуруу хумсаа хуглан байшаар махтагаа хатсан. Ийм хүний 13 мэхийг хийгээл зүрх сэтгэл рүү шааж орол ийцэн сууцсан штэ гэж онгироост. Тэгсэн өрдөн сайн хулгай эрдэнцэн шинхэн ботго хулгай шдүүн тэрнтэй унтснуу гэсэнд үгүй унтаагүй. Гэхдээ өөрхий үнсэлцгээрл нөгөхөд босоод үний инээтэ гэхэд зажилсан бох чич хэцээний айх тэр хүүхэн л дээ. Гэхдээ Юникал ажмаа энэ хүртэл тэр хүний татж ирсэн унтаг юм штэ. Би энэ жаргалыг эрт мэдэрчгүй сэтгэлийн жаргалыг мэдэрхэ байждаг юм штэ гэд том том юм яраастай. Ваа. Тэгсэн дамнуулан зарагч итгээд за наад бөөр бөгсний асуудал хай. Цааж бүр том хулгай ажил ороод ирсэн. Захиалагч нь Макао Пак. Ятте Макаогоос юм шүрэх ажил байна гэж сахалт хэлээгүй мө. За энэ яг фейк гэдэг. Юникал тим ямар юм байд юм. Гэхдээ юу ярьж байгаа? Жинхэнэ их гарын айхтар хулгай жоом л та. Тэгэхээр Макао Пак гэж хэмбэ гэхээр өмнө нь сахалтай хамтран хулгай хийдэг байсан нэг шөнийн дотор Макаогоос 8 тэрбумын 100-ны манлаа хулгай хийсэн болохоор тэрнийг ийм нэрийдсэн ажээ. Гэхдээ сахалт яагаад ч юм бэ Макао Пак дургвэ? Тэднийг энэ хүн ярьж байхад цагдаагийн хэрнэ. Сахалт. Атмолекулс нугдаад гиснэр сахалтаас бусд нь мөнгөө бариад нугдна. Цагдаагийн ахмад орж ирэл. Саяхан хотын төвд галерей тулгаа гарсан. Сангийн вапер алга ус чи туусан бизтэй. Гэх сахалт. Йоо, би юу яриад байгааг чи нэг л ойлгохгүй байна. Гэт кинонууд дээр их хэлэгддэг топ үгийг хэлэн дээ. Тэрэнд зураг үзүүлж энара зажилсан бөх. А харин энэ засварын ажилтнд яг чи а чиний өндөр нам өргөн бүтэн байгаад гэхэд сахалт цаха уудад хэрэг тоххон олдохгүй болохоор ингэж хэд юм гэсэн чи өнөө цагтаа оо юм болж туусан сангийн вайбрийнхэн суурлын тамхины үнс нус цэрэ нийж баг баах нүгдэл цаас арайч бацсангүй бэ нэг жиг зөвшөөрөлтөө ирж байгаа чамаг самарна гэл аваад өгнө. Манай эдчнэг өрөөнөөс гарч ирээ зажилсан бөх. За хоч явж Макао Пакийн халтурыг хийсэн хийсэн. Жагрины мөнгөө олж ирээ. Гэхдээ Юникал би явахгүй саяхан ламдуулсан чи намайг гадаад явбал сүнс төрнө гэсэн. Зажилсан бөх. Ца яршга ламын хэлснээр бол би бараг 3 чудаг хэрлээд архинаас гаргахаар л нэг болсон шүү дээ. Тэр хамт явах юм бол зөндөө их бох авчиг юм жүү. Гэсдэр Юникал ч явахар болж сахалт хэлүүлээ. Пепсиг аваад явна. Өнөөдөр Шоронгоос гарч байгаа. Онц хоригдл байсан болохоор хугацаанаас өмнө суллагдчих байна. Гэт тэрнийг Юникал очиж тосхор болсон тоо. Бох Пепси Юникал болж гэх шиг. Нэрнүүд нь одоо яа хийгээд ах вэ? За тэгэл сэтгэл байвал өвсөрт сейф нэн гэх үрээтэй нөгөө хүүхэн Шоронгоос гарч ирэн дээ. За ингээд хамтлаг бүрэлдэн өвнөрөө Макаогийн зүг хүлгийн жолог залж байгаа юм. Манай эдийг Макаод очиж болзоотын бор толгойд Макао Пакийг хүлээж өгөхэд хэдэн жунгаанаар ороод ирд юм да. Энэ эдийг манай хэдтэй хамтарч ажиллаулахар нэг дор цоглуулсан дуудсан нь нэ. Энэ цагаан толгойд хөгшин бол ахлагч Чин ах. Харин энэ эмэгтэй гэж үлээ. Бас л сейф онгойлгохтой мэрэгчлээ нэг. Энэ чивава шиг залуу бол хятад биш солонгос залуу. Хочин Андрей. Харин энэ залуу хүүхэн бол Чон. За тэгэл хон цонцтой дургүй гэдэг шиг сексэй коржрэл манай Юникалыг хөөх юм аа гэхэд чүүли. Мистас мистас нэг үнсэлцэгүүд л хамар уруулна цааш орч штт. Би бол ориг. Яаж ч над шиг хүнтэй савал ориг нүд хөмсгтэй хүүхтэй бол гэл. Манай солонгосын багийнхан эвтэй байх гээд инээсэн ч хятадууд энэ хідэн гөлөг малитла юундэ инээдэг байна. Муусай юмнуудыг баг дээр нь дарж энэ өхний упаа нулнаа гэж сексэг сексэлцэж байсан. Манай шинхэн ботго хятад хэл мэддэг байж тарад Юникал чамаг энэ гоо сайхны агалганд орсон гэж штэ. Гэхдээ манай хөөргнөгийн уур нь хүрээд пи ориг чамд алдах гоо сайхан гэж байхгүй ч гэд халуун ус нүүр дүүсэж. Тэгс нөгөөч солонгосоор ёолол. Аа чи чин нутаг нэгт байж яаж ингэж чадваа энэ төр гэж хэрэлдэл байж байтал өнөө алдарт Макао Пак орж ирэндээ булаа цалдах юм байхгүй байхад ямар юмн дээрэ ингэж хэрэлдэж уралдаад байдаг тийрэнгүүд вэ? Яваада та нар хамтарч ажиллах болохоор эртнээс хүзүү сэрэрээ хэлгэлдээд эвтэй вэ? Та нарыг цоглуулсан шалтгаан Макаогийн казиногийн 30 дугаар давхарт байрлаж байгаа нарны нулимс нэртэй очир алмаас.
Өмнө дуудлага худалдаагаар орох гэж байгаад худалдаа алдагдсан. Одоо харин Тифаныг их хүүхний гарт орсон. Одоогийн үнэлгээ нь 30 тэрбум Америк доллар. Ажлынхаа талаар тавш танилцуулсны дараа ийм үт юм байт юм үтгтээ. Ста май тоны биш хүрхгүй. Хитэн юу энэ хит хитий бичв. Ингээд 1000 төгрөг миний мэддэг мөг байна. 100,000 төгрөг. За ингээд мэдлээс гарсан. Ингээд 300 сая. Much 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 later. 100,000 нэг сая 100 сая. Солиор чин 1 тэрбум. Мөн үү? 100,000 сая тэрбум. 1 тэрбум. Guys, тэрбумын дээр what хэлээ? Ийм их мөнгөний ганц нэг юмор яадаг вэ гэх шахгүй тий. Сахалт хажууг өрөөнд сууж байсан зажилсан хитэн үеэр баста бүр Монгол улсыг аврахаар мөнгө юм биш үү? А бас арай бодлоо. Хүлэн Пепсиг танилцуулна даа. Пепсиг харсан Макао Бакийн царай бараагаал явчихна. Тэгэд сахалта. Хойло нэг уулцъя да. Шивний ярэвнэ. Гэт гарсны дараа яах гэж Пепсиг авчирсан юм? Гэхдээ сейф нэди байгаа үстэ. Гэтэл Макао Бак чи нээч гэл гараас нь барьтал сахалт ч одоо яа харгаар өлнөс барьтий аа. Гэт цогтл зөрүүл цохилцол. Тэгсэн сахалт одоо гар гимчсэн Пепсигээр л нээлгэн. Тэгээд харагдгүй үлдээх ус өөрөө. Санаатта сабак. Тэгснэ хар алуу наа сахлаа аваач мал бацдам. Гиснэ сахлын хуулаа шатчихвч. Тамитх мэдэх. Энэ хэд яг хулгай зэлгээ хийх үү аа? Дотогш буцаад ортол чин энэ Тифани чин вэй хүний эмгтэй үсттэй. Тэгэхэр тэр алмазыг өөрөөс нь хулгайлаад өөртөө зарах юм уу? Ааши юу болоод байгаа юм бэ? Энэ хэдрэхий аюултай. Хинч вэй хүний царайг харж байгаагүй. Харах юм бол үхтэг маш нууцлалтай аюултай этгээд. Оо шит тийм үү? Хоёрдоод ирэхэд энийг хулгайлчвал 10 сая доллараар зарж хувааж авна гэсэн хулгайчдын нүдэнд нь очгиалсан да. Гэхдээ вэй хүнд биш маа гэхэд өөр хүн зарж болно. Зумдаазын томчуудын нэрс над байна л гэж байна. За маргааш нь Rolls-Royce энтер үндсний хүүхэн дахиж нэмж мэдээлэл өгөхөөр нөгөө хэд дээр айлчлан да. Нарны нөлмс казиногийн 30 дугаар давхарт байгаа Тифанигийн өрөөний 2 сейфийн аль нэгэнд нь гэхдээ тэр давхар маш өндөр хамгаалалттай өрөөний хаалганы цооч нь Тифанигийн зүрхний захиалгаан төхөөрөмжтэй холбоотой байдаг болохоор тэрнээс өөр хүн орж чадахгүй. What? Манай хэд ч өөрөө ер нь хэн юм бэ? Яаж энэ бүгдийг мэдээд байгаа юм гэтэл би эцэг нэгтээ Тифанигийн дүү гэж хэлээ яваад байна. За тэгэл төслийнхөөний хэлтийг хийж уухаар болж тэр хооронд жүглийн хүүхэн Макао Пакийн асаагуурд чагнах төхөөрөмж байрлуулж байт юм да. Нэг л тийм хархахлаа явсан шүү. Дөрвөн жилийн өмнө Макао Пак Пепси 2 бэбидээ сэтгэлтэй байж л тээ. Сахалт энэ гурван хулгай ээж аваад олсон тасарч Макао доош унахтаа зэрэгцэн цагдаа нар ирж хулгай нь бүтлгүүдсэн ба тэрнээс хойш сахалт Пепси 2 Макао Пакийг хараагүй хулгайлсан алтаа аваад сарны одсон байгаа юм. Пепси ч Макао Пакийн өрөөнд орж тэрнээс алтан гултмаг асуугаад уг нь бит хоёр чи эримийн харилцаатай байсан биз дээ. Энэ тэр гэж ярьж цүнхэнд нь ойртож байгаа Азийн томчуудын жагсаалтыг аваад гарчихна. Сахалт Пепси 2-т өөр төлөвлөгөө байсан нөгөө алмазыг өөртөө шааж хоёулахнаа бур цах. Мөн алмазыг авсны дараа дуур амлаар солих төлөвлөгөөтэйгээр хуулбар луулан хийлгэж байгааг гадаа болкон дээр нь Юникас сонсоол зогсож байдیں۔ Тэгэл баригдхаас өмнө тактаар дамжин шинхэн бодгын өрөөнд ороод иртэл нөгөөх нь манай хүнийг ичгүүр санжуургүйгээр барьж авч одсон Юникалч. Би хөөрхөн болохоор иймэрхүү юмд дасцоо. Миний төч харин гоё үнсэлцтэй байна штэ. Гэл өрөөнөөс нь гарна. Шүүч болоод байгаа мэдгүй мэдгүйхэст. Тэгсэн байж яг яс юм дээрээ 4 жилийн өмнө сахалт албаар Макао Пакийн онлсыг тасалсан байдаг юм. Тэгээ тэрний сургуу хагас сар болоход Пепси Госту ирээд сахалтаа үнсэлцэж байхыг Макао Пак алсаас харж байдаг юм. Госту Пепсиг энтэл ер нь маргааш хэрэгэ үлэнэ. Цагдаагийн газар намайг хүргээд өгөр гэснээр ягаад шоронд орсон болон тэр гурвын хайрын гурвалжингийн түүх ийм Яа, солоос гэдэг юм баггүй юм ста би зөв хөвгөлтэй кино хөвгөлтэй хулгайж байгаа дуусчих юм бахта гэсэн чи. Ийм баггүй юм солоос кино ингэдэг аахгүй юм да. Талтаа оржохдоо ингэж байгаа заарч байгаа аахгүй биш та. Одоо үргэлжлүүлээ бүр заваар штэ юм ста. Ингэдэг аахгүй юу? Ийм учиртай ажих. Маргааш нь тэдний шинэ оромжтой очихор годомжоор явж байхад хэнийг нь зураг дарж байгааг даанч хинч мэдсэнгүй.
Өрөндөө очисны дараа хулгайч бүрт хийх ажлыг нь хуваарлаж өгнө. Зажилсан бох чин ах хоёр Япон хилтэй өчр нэг гэр бүлийн хоёрын дүр төрсөн. Харин Чувава хэдэн залуу хоёрыг казиногийн ширээнд гэр бүлийн хоёртой хамт ажиллаулахаар суулган, харин сахалт Тифаныг ажиглан, Юникал бодгын хамт казиногийн ажилтныг саатуулан өргөтж ажлын үнэмлэхийг нь мэдээлэл хуулахаар лаунжид ирнэ. Тэгсэн нөх нь Юникал руу биш, манай ботго руу нь ханд аяашаас. Үнэн соригцсан хоёрын ахмад Юникал санд өвчлөж Netflix-тэж ажлын үнэмлэхний мэдээллийг хуулахаар юм даа. Энэ хооронд манай ботгыг нөгөө ажилт нь буул руу авч явчих гэж хичнэст. Юникас мэдээллийн хуулчаад эртэл нөгөөх нь манай ботхыг хамаг сүнсийн ховх сорж байна уу гэдэг бомбтж байдаг шүү. Манай хүүхэн ч инээд алдсаар төрөвчөг нь буцааж игээд гарчаа. Тэсхээс өөр аргагүй байдал төрэл дараа нь ариун гангийн усаар амаа цайлаастай. За дараагийн ажлын төлөвлөгөө нь буу оруулахын тулд нэг цагаан толготой хоол зөөдөг хөгшөнд авилгал өгснөөр казиногийн VIP руунд буу оруулж чаддаг. Манай Япон гэр бүлийн үйл тавилж байгаа хоёрч амжилттай тоглол баярлал тэмрэлтээ хооронд нь бас бяцхан ооч хөсрээстэй. Тэд нэг ийхүү ажиллаж байхад сейф нэдэг хоёр хүүхэн нэгэндээ сейф онгойлохыг амралтан хэлж заагааста. Өөхөөр хитэгсэн энэ жунга хүүхэн цагдаа байж сарнала. Ашш бас бидний дунд нэг харах байна гэж мэдээд байсан юм аа. Аавны сейф нэдэг хулгайн замын дээр байсан бөгөөд ааваасаа тэр төвсгийн эрдмийг өвлж аваад өөрөө цагдаа болж цагдаа нар сейф нэхийг заадаг шиф оф сейф болсон байдгийг. Цагдаагийн төлөвлөгөө бол энэ хэдийг ажиглаж алмазыг хулгайлсны дараа вэй хүнд зарах, тэр үед вэй хүн гихчийг барьж авах төлөвлөгөөтэй. Оройн зажилсан бох пепси хоёр жаал авгач хүлийн амьдрал ярин да. Архны амралтаа болсон бох маань энэ ажлаа дуусгахчул бүрэн төгс аврах шиг хангай шиг сайхан үнтэй сунаа би. Араа цэвэршиг байгаа тэр нэг хүүхэд гялцуулна гэснэ. Нэрэ чи Макао багт хайртай юм шүү. Харснаас чи мэдрэгддэг энэ төр гэл. Зүнсэн охтын нууц шивнэ. Хятад тарын нэг л Макао багт идэхгүй байгаагаа хоорондоо шивэр авир хийгээстэй. За төлөвлөгөө чигсэн Япон онсууд болон жүжиж байгаа хоёр мөнгөө хожоод л явах гэтэл мөнгөө алдсан телефон Японоор орон хэзээ ирэх хэлгийг хүлэн. Манай хоёр таваас ирээ гэдэл гарна. Харин сахалт Макао пак хоёр нэг нэгнийгээ шааж аван албаар хүмүүсийн анхаарал татж байх хооронд ботго зүсээ хувирган үйлчлэгчийн дүр дөрөн амжилттай камер төвчлөн ажилчид нэвтрэх боломжтой өрөөнд нэвтэрч чадна. Үеминээс гарч ирсэн сахалт новшч жинкнээсээ зөгчин төр гээл үглээст. Энэ хооронд пепси хуурамч сүултээ авч байх үед зүгтэх усан онгоцон дээр сахалт очоо тооцоогоо хийхдээ нэг хүний тасалбар авна гэж хэмнэг хэлэндээ муухай хог. Энэ хооронд манай гэр бүлийн хоёрч бүр дүрдэ орцсон виски шимэнгээ дотны ирээ өрнүүлнэ. Өмнө нь вэ хүнийг харж байсан тэрд нарны нүлэмсийг зарсан. Тэр хамтрагчийг манаалаад нарны нүлэмсийг надаас 5 кг аваад явцсан. Би мөөхөн гэсэн ч хагас хүн хагас бох хажмаа зодооны түүхэнд нь уйраад би муу залуус дуртай гэж озоодохгүй. Чин яаж ийна гэснэ. За маргааш юу ч болоогүй. Гэт өргөжлүүлэн уруулыг нь уушширсан. Хоорондоо үнсэлцэж ихэлсэн чинь бох би хийгээг 10 жил болж байна. Аалзны тор татсан байж магадгүй шүү. Гэснэ омболдооны ажилда шуурхайлан орцгоо. Харин энэ үеэр Пепси Макао хоёр сүм дуулзалдан Пепси чи яагаад намайг өргөж явсан? Бид ийм болчихсон харамсалтай. Гэт хүүхэн тэрнийг тэмрээд болгоомжтой гараа ихсэн. Гэт яваад байна. За тол хамгийн чухал цаг мөч буюу бурхны мэлмийн алмазыг гусах мянганы төлөвлөгөөгөө эхлүүлэх. Казино дуртал Макао пак байдгүй. Одоо чи яаж гэсэн чинь би харж агсаалтанд байдаг болохоор гадаа байж хөө илгэх үүсэн. Харин Юникалыг ботго дээш татахтаа надад хайртай юу? Энтэрэг жаасууст. Навшиж ухсан баасны чаарвдээ одоо болиочтой дараа нь уулдаа өгчээс хүүрнүүд ёо. Юникалча юу чиллгүү 30 давхарт гарч Тифанигийн өрөөний цонхыг зүсэж дотгошоо ороод Пепси хятад түүхэн сахалт гуравт хэцүүхэн хаалгын туяа цацруулагчийн тусламжтай онголгож өгөндө. Харин хятад залуу Андрей хоёр хамгаалтын өрөөг эзэлж тогын таслах болсон. Тог тасрах үед казиногийн хэд сандралтан цагдаа нарыг эртэл сейф дээрээ хамгаалтанд авах нэтер гэж байгаа тэл хоол зөөдөг буура за бич гарай та ажиллаа хий гэтэл ахлах хэнч гарч болохгүй гэд өвгнийг гаргадгүй. Энэ өвгө тэгж байгаа бол сэвтэй. За манай хэдч сүрд үйлэнтэгаар Тифанигийн өрөөнд ороод ирчихсэн хоёр өвгөнч нэг нэг сейфийг амлаа авч баг уралдаан цохиогоод байгаа юм уу? Яагаад байгаа юм? Нэгнээсээ өрсөх гэд ажиллаж гарна та. Хятад хүүхэн төрөлч шаа.
Нэг нь төхөөрөмжийн тусламжтай нээдэг бол нөгөө хүн жихэнд байдаг нэ. Сейф онгоолуудыг тусгай бичил камер дээртэй. Энэ одоо хулгайч нарт зориулсан төхөөрөмж үйлдвэрлэлээ зарагдж байдаг гэсэн үг юм баг та. Энэ хооронд манай Япон хосууд нөгөө л ширээн дээрээ тоглолцох бөгөөд хуурамч нөхөр нь буюу Чин ах бүү гаргаж ирснээр учиргүй жокер шиг ажиллана. Тэгсэн өрөөнд байсан нэг ажилтан мессеж бичээ цагдаад уучихна. 30 давхарт манай Пепси өөрийн амлаа авсан сейфэ нээн. Та ширээг биш таныг ширээ сонгоно. Таны өндөрт энэ ширээ өөрөө таарна. 5 цаас татаж та чанаргүй ширээ тавих уу? 50 жилийн мэдлэгээд авах тавцсан өөрөө босдог ширээ авах уу? Дэлхийн тавцанд тантай хамт дэвшлих дээд зэргийн тав тухыг мэдрүүлэх ширээгээ 4-5 өнгнөөс сонгооч авч болно. 3-4 хуваагаадч төлөөд явж болно. 1-2 жилийн баталгаач өгнө. Хүргэж өгөөд угсраад өгье. Хүсээд байсан ширээгээ одоо ав. Харин хужаа хүүхэн байдгүй. Энэ хооронд гадаа нууц ажиллагаа үйлчилсэн цагдаа нарт нэг хүүхэн догтөөгд явна. Нээж үзтэл харх хүүхний макаопакийн асуурт хийсэн чагнах төхөөрөмж байдаг. Бидний мэдчих гээд нэмэлт хүч дуудан хэрэг биштэж үг ойлгоцгоо. Харх хүүхэн хоёр дахь сейфтэй ноцолдож арайчуу нээлт байхгүй байх. Юу ч байх. Хов хос. За энд нэг л буруу зүйл байна. Хойлон байхгүй юу? Гэсэн хамгаалт өөрөө төгжигдсэн өвгөн хоолоо идэнгээ нэг гараараа сейф нэгээс хуч идэх юм. Тэгсэн аа тэрэнд нь хайгаад байсан нэг алдарт намны нүрийн шаардлага тэрдээ. Өвгөн ч аяхтаа шүлэндөө хийж таглаад юуч болоог юм шиг аваад гараад явна. Тог ирснээр камерууд ажиллаж бүх хүмүүс VIP руу 30 давхар руу анхаарлаа хандуулна да. Энэ оронд манай хулгайч нарт бүгдд нь зэрэг мессеж ирэхэд Алмаз Зигмарт Бэлвэй хүнд Алмаз зарна хийсэн бүхэн чинь баярлаа гэсэн мессеж ирснээр бүгд ашиглуулснаа мэдэж байгаа юм. За ингээд бүтэс үрсэн зурс. Манай эдийн зураг хөрөнгө төржигтэй цагдаагийнхны гарт очихсан. Гарах гарцгүй бүслүүлчихсэн. За маш эвгүй нөхцөл байдалд орж байгаа юм да. Хөрхнөж казиногийн ажилтан болж тэндээс гарах гэж салгалж яваад яг баригдахын даваан дээр араас нь гүдэг ботхон залуу аварч өөрөөрө төг тахих болно. Харин энэ үеэр гараж дотор манай ах их хоёр яг л Джокер Харли хоёр шиг эсвэл Бонни Клайд хоёр шиг буудалцаж машин хулгайлаад хотын годамжаар зогтаал. За би танд хайртай уба гэл. Тэгсэн уба ахад ахад хэлээч сайхан байна. Яа богч хайртай гэл тэмүрсэн чин чин ах хөөрхи гүзэнд шарх авсан байдаг. Тэгэл амсгал хурааж машин юм мөрөгснөөр пүсээ зүүгээгүй байсан богх хэсэг зурч муу хүүхэн болж сайхан мэдрэмж авсан. Бас гал авалцтал бамбирлдан хийж аваад үхээд байгаа да баярлан жаргалтайгаар ирлэхтэй морилох болно. Кино шиг үзэж байлаа да. Аа шах хогсал кино штэ. За энэ үед Алмазыг хусдаг жууча тансаг машин суугаад явж байхад хажуугаар нь сахалт Чуава Пепси 3 баригчсан гавлуулц оо микро автобусны ард шааж явхан тэр. Угийн хулгай сэтгхүүтэй гарууд өчөр эмгэрэ гава тайлан 2 цаг дотор баахан цууралдаж байгаад машинтайгаа ус руу үсэр зөгтдөг бөгөөд хөөрхи Пепси гава тайл чадлаггүй умаахан болохын даван дээр нөгөө жууча ирж авардаг юм. Супер грандпай маяша. Пепси ухаарсноо тэвач нь юу вэ гэтэл огоо бодлын гадаа хөвтүүлчихсэн. Гарт нь нэг түлхүүр зүйлтэй байх бөгөөд хулгайч нохо шиг нүгдэж явтал нэг хүүхэд цаас өгснөөр цаасан дээр хаягаар тэнд нь очиход цахалт Чивава Юникал груп байж байхын тэр. Тэгсэн ч нөгөө жуужаач баяжтэй. Энэ хэдий хөрсөлсөн гэдээсэн Макао Пакус бол яах вэ? Аймар бай. Цагдаа нарч манирыг айл хэдийн мэдсэн. Вэй хүнтэй намайга хийх торгоо акшнд барьж явах санаатай харсанч байдаг. Дагцара савуусан хэдэж тэрнийг олж авна хэмээн Макаопакийн хамтрагч Rolls Royce-тэй ирсэн хүүхнийг хайж олох хэрэгтэйгээд унсан машиныг нь түрээсэлсэн газарт нь очино. Чуава Юникал 2 гэр бүлийн 2 бол жүжиглэн Rolls Royce-ийг үзэж байгаад Юникал өөрийнхөө цагийг тайлснаа. Борлуулагчид энд танахаас машин түрээсэлсэн хүүхэн цагаа үлдээчих гэх болно. Хүний хувийн мэдээлэл тэр хоёрт өгч болохгүй гэдэг чи Pepsi сэмхэн мэдээллийнх нь зургийг дарж авснаар гэрийн хаягийг мэдээд авчих. Гарууд өвнөрөг эртэн шагаал очтол үхсэн ч амна ихгүй. Үг унгаа чадахгүй шүү. Эсвэл түй маа гэхэн Чуваво нохоог нь барьж аваад энэгээр чинь тавчиний орхойг хийгээ зарж ил та. Гэсэнд хүүхэн ноу плиз миний зулцгийг л биш шүү би хэлье. Гэснээр тэрний байга газрыг олж мэддэг. Тэнд нь очих цагдаа нар айлгүйшээ ирцэн отож байгааг мэдсэн манайхан төлөвлөгөө зохиох хэрэг гарна да. Ажилтны компаниар машиныг нь ачлуулах захиалга өгөөд анхаарлан сарнж байх хооронд Чуава орж лифт эвдээд засуршны дүрээр орно.
Тэр хооронд барьцаалагдсан Макао багийн тусла хүүхэн тэрнтэй уулзаж алмаазыг хаа нугаг асууж цаг хожиж өгөх гэсэн төлөвлөгөө. Төлөвлөгөө жамжилтаа хэрэгжиж лифти гівдэ дуудлагаар ирсэн засварчид болж нэвтрэ Макао багийн гарсны дараа Pepsi Unical 2 тэрний өрөөг ухаж байгаа юм да. За хаан уусан байж болох уу? Яах вэ? Яах вэ? Яах вэ гэж байгаас хажуугийн өрөөг нэг чинь. Барьцаалагдсан хүүхэнд цаг аваараа гэсэн учраас Макао багта элдвдэдэх юм ярин яагаад Pepsi-г аварсан? Сахал тэр хоёр чамаас урвсан гэсэн биз дээ. Гэхдээ тэр өдөр миний олс тасарч унахад тэр хоёр намайг өчгөө хайж явсан. Арай ч тэр хоёр дээр ирэхэд хоёр новш өнгөлдсөн зогсож байсан. Би алтан голдмыг аваагүй. Гэхдээ тэр сахалд бас Pepsi цай байсан болохоор намайг хорлох гэж тийм зүйл хийсэн гэх болно. Энэ бүгдийг хүүхэн төгсөн чихвчээр бүгд сонсож байлаа. Pepsi Jam-оор олгоныг заал туслах хүүхэн үргэлжлүүлэн алмаазаа хаан нуусан хизээ зархын гэхээр нь үнэр авсан Макао баг тэрний зүүсэн чихвчийг олоод харчих болно. Тэгсэн Pepsi алюжээ зүүлтийг амшуурнаас олсон ч сахалт руу цолгоод энэ бүхэн үнэн нохон бөөс минь гэд эм орсон Pepsi алмаазыг авалгүй гэрлийн унтраалгыг эвдээд өрөөнөөс гарахад Unical чи олцохоо зүгтээд байгаа юм уу гэж халаасыг нь ухснаа. Би сахалтаа хоёрыг төлөлгөөч мэдж байгаа шүү гэд хуурамчийн аваад өрөө рүү орох болно. Шаргалсан зүрхтэй Pepsi чимээгүйхэн тэр газраас машин унаад яван оддаг бол Unical харин өрөөнд орж алмаазыг хайхаар болно. Энэ үеэр Макао Пак вэ хүний машин цэсүүн байрлаж буу байрлуугаа орох болно. Харин хөөхнө маань тэр хэдийг орж ирэхээс өмнө зүүлтийг олоод хулихаар нь солиод агааржуултын холгоор дамжин зогтож байна. Макао Пакийг гэрте орж ирэхэд дөрвөнөөс хойш хэргэлдэд байсан G-Class сайн нэг зогсож дотроос нь баахан хүмүүс ууж дотгошоор. Хэн манай нуус ноёнтон Вэй хүн мэдэгдэхгүй тул цагдаа нар нэмэлт хүчтүүдэн хүлээн. За тэгэд алдарт Вэй хүн эцсийн эцэс нэг юм гэгээн дүрээрээ орж ирэнтэй. Цагдаагийнхан ч байшинг бүсэлж мүслээ сүртэй. Тэгэд яагаад энд намаа хийж байгаа юм бэ гэсэн чинь Чэни буудуулдаг хамтрагч нь энэ Макао Пакийн аав нь байсан байгаа юм. Тэр аавынхаа үхгийг ширээнд орос бяцхан үдээр бүлтэлцэл харж хэвдсэн байгаа юм да Чавс. Тэгэд яаж игээ тэрнээс өшөг авч нэг самар хоёр тулаа буудахын тулд анханасаа энэ бүгдийг зохиосон байдаг. Вэй хүний хүмүүс хуурамч зүйлт байна гэхдээ зэрэгцэн буудалцаа ихэлж Макао Пакч бичлугаа эдэл байшингаас байшин дамжин үсэрсээр морж чадах болно. Вэй хүн хаалгаар гарах гэснээр тусгайгийнхан бүсэлсэн байгааг мэдэн хаалгаруу төрүүлж буутаал бөмбөгийн тэслэл нэг тусгайг ажилт бас нэг матрасаар бамбаа хийж гарч ирээл тусгайгийнхны нусгаа болтол үтсэндээ. Вэй хүн юуч болог юм шиг тамхи татаал дундуурн цэцэрлэг төрөлд алхаж яваа мэд явчих идэв нацаа. За тэгэл баахан хөөцөлдсөн, дүүжлэгдсэн, олсоор дамжсан, буудалцсан хүмүүс тэр үгээр нэг. Тэгж яваад сахалт Макао Пак хоёр лефтэн тарч хэсэг хэрэлдэж байгаад зам замаа хөөндөө. Макао Пак сүсэ хөвргөн гараад цагдаагийн машиныг хулгайлан зөөхтөнө. Харин хөөрхнөг сахалт агаагийн өөрхөнд үзүүлэлтэ ахар гошиж, ахан найдвартай хадгалаад байж за гэд тэрнэл үү шийднэ. Хөөрхөн хүүхнүүд ухаа муутай гэж сахалтад итгэж л байдаг. Вэй хүнийг гарч явахт хоёр цагдаа таарна. Баримтлах нь гэтэл та нарт дээрээс намайг баримтлах хүч хамгаал гэсэн тушаал өгөөгүй юм уу? Гэхдээ нэг цагдаа нөгөөхөө буудаж алснаа. Бэ зөгцүүлнаа. Гэтэл Вэй хүн тэрнийг алчдаг юм. Ээ пиштаа. Тэгэд юуч болох юм шиг байшингаас гарч явна да. За энэ үд яс байх. Алмаазыг авчихсан сахалт олцоо ганцаараа завших санаатай гарч яваад чивоватад тарч бас баахан хөөцөл. Тэгж яваад салгалж зүүлтэ олдоод тэрэн дэгүр нь мото дараад өнөөх нь хагарснаар хуурамч байсныг мэдэх болно. Яа яхад бас юм хулих гараад ирвэ гэтэл хөөхнөө хулихаас дахиад нэг хөвийг хийлгэж авсан нь энэ байгаа юм. За. Юу хэлсүүгээ буцааж авсан. Хамгийн нохоо санаатай нь манай энэ хөөхнөө байж шүү дээ. Тийм байж. Тэгс нүн сэрэлсэн заяа. Буудалцааны үеэр цаадчаасан хоолоны усан дорж бие альчуураар ороогод гарч ирснээр тусгайгийнхны өдөөс гарч хүүшээ юу болоод байна? Би хайхад байна гэл. Нэг залуугийн ингэр цээжийн налаас нөгөөлөнч залуу гаргаж өгөө гэд бүр хувцас гутал олж өгөө шаасан. О май гад. Эмхтэй үнийг өцгөлөн ёстой утгаар нашиж байгаа юм жаа. Тэгэл альчуурнаасаа зүүлтэй гаргаж ирээл. Инээ далдаал яваад өгч байгаа юм. За энэ зэргийн хөөрхөн биш үл харин манай хэд ажилла сайн хийн шүү а. Макао Пакиг харин нисэхтэр Pepsi үлэж байдаг. Тэгсээ яг очих гиснэ. Вэй хүн тэрний хайж ирснийг хараад өөр тишээ явна. Цагтаа хүүхэн ч бас энд ирсэн байна. Тэгээ цагтаа хүүхэн Pepsi-г битгий хөл гэд буудлуулгаад байж байхыг харсан Макао Пак тэрнийг хайж явсан. Вэй хүнд харагдаж буудлдсанаар цагтаа хүүхний анхаарлыг Вэй хүн рүү сарниулж чаддаг. Цагтаа хүүхэн ч гол байна. Вэй хүн тул тэрнлүү гүн очиж баримтчилж аван ахан нөгөө хоёр цугтаа чадах болно.
Эгээр тас хэсэг хугацааны дараа Pepsi, Macau Pakin машины багаж өөрт нь өгсөн төлхөөрөөр нээхэд нөгөө хар хилам дагуулсан алтан голдмой байж байдаг. Оо. Тэгэд Солонгосынхны хулгай оффист нь зуучлагч залуу хятадд манай Unicall очроосмоо зарна гэж байл. Зарах том хүм идэхгүй ч над дээр ирж тарна гэд нөгөө захиалагч нь сууж байдаг. Сахалтч сурвалжлагдаа сүуд нь харагдахгүй. Ингээд буцаад хятад руу Pepsi-г нисэж байхад нөгөө мүзэн эзэн тэр нь цайтай хаяал хамт буудлын хоол идэе гэснээр зөвшөөрүүлж чад. Нутагтай ийм хүнээс болгоомжлно. Аа харин хятадд бол нөө гэл. Хөөргнөө уусан зэлэл аз жаргалын октагын Кеннет Pepsi-г өөрийг нь олоод ирсэн хараад аа мо би ч чинь юу хийж авдаг байна гэд анаа гэж худлаа инээд алдаад очиход Pepsi надад Азийн томчуудын нэрс байгаа. Гэхдээ ах харин тантай угаасаа хамтрах гэж ирсэн юм уу? Та ганцаараа юм уу гэхэд оо нэг хүнтэй хамт яваа гэд заагаад тэр залуу чиний буудлын мөнгийг өгнө гэтэл экс нь э фак гэж өсрөв. Тэгсэн тэр нь лөө макао залгаад бодоод байсан алт үнэтэй ханшин өсчөж хувай шодрог бус байна гэхэд хүүхэн хайраа хойлод ахин эхлэе гэх болсон доо. Залууч мэдээж дахин эхлэнэ. Гэхдээ одоо биш. Йо Сонконгод том улгай ажилтай байна гэд нэг хаалга руу ороод явчихна. За тэгээ залуу хүүхэн дээр очоод дүүгийн төлбөрийг төлөхсөн нэг хүн төлчөөд ачааг нь аваад явсан бай. Гэснээр манай Macau Pak Unicolas нарны нөлөмсө олсноор кино маань төгсөх болно. Йой. За нэлээд урд бүх хөөцөлдөө бүхий. Юу вэ? Macau Pak Гэснээр манай Macau Pak Unicolas нарны нөлөмсө олсноор кино маань. Ээ, тэгээ хөөргтнөч намайг юм алдчихж байгаа юм шүү. Нэг баг ахын солонгос кинонууд нэг тийм онцгой эдрээтэй ядаргаатай шиг санагддаг ус чи одоо сүүлийн үе солонгос кинонууд харин бүр зарим үчний төврэс тухта бүлийн софа тасан өгөлөө төлөвлөлийн өөрчлөм софар хийрс дуудлага бичвч аваа цацлофай тэгск норн загс байтгаж чүгүү baby bye bye эндэр чамаг авсан өрөндөө baby bye bye чамта чамгүй эндэр өрөндөө baby bye bye ганцар байхын тайван өрөндөө Fuck it, that's a tool on books, oh